Бидрээс нь тэгж бүр детальчлал тайлбарсан дээр энэ чинь бас нэг их үнцгүй зүгээр л үзэж байгаа нь. Би нэг Сайн шайпу самтлагийн бөмбөрчин элбэг очир байна. асаа мэцгэнэ шайбуур самтлагийн дуучин оргилэн. Насамна шайпу самтлагийн бейсист Тэмүүлэн байна. За би шайпу самтлагийн гитарчин Тулгаан. Сайн шайпу самтлагийн шин DJ Баяр байна. Зүгээр нэг яриад байгаа өөр маягаар нэрлэмээр санагдаад өөр гэдэг нь гэхдээ зөв ийм содон сонсогдгүй үгшсээр зөв зөрөгтэйгээр л үе гэж бодчихсон. Гэхдээ нэг бид нэг багада хайтав яхавгийн мэйлүүд нэг инээдтэй нэртэй дүүсэн шүү дээ. Ямар смайл, team smile тэрэн шиг гэхдээ тэрүүгээр нь бүгдээрээ мэддэг. Тэрэн шиг одоо бид нэрийг тэгж өгчөөд одоо хондоо сольж чадахгүй тэгэл ажил өндөр дээр ашиглал яваад байгаа. Тэйшээ тэгэхээр да. За манай хамтлаг болохоор анх 2020 онд байгуулагдаад 2020 онд болохоор манай дуучин тэгээд манай хуучин бөмбөрчөнтэй бид гурав анх байгуулад илүү жоохон гранж хамтлаг маягаар байгуулагдаад тэгээ явж байгаад манай бөмбөрчин маань гадагшаа болоод тэгээд нэг жил 2 жил гаруй чимээгүй байжгаад Playtime-ийн showcase болох сургаар бид нар буцаж бүрэлдэхтэй болохоор дахиад нэг ритм гитарчдаа нэмээд тэгээ одоогийн бейсисттэй нэмээд тэгээ бид хэд байжгаад нийлж ярилцж хагаад эбэг бөмбөрчнөр бид нар таньдаг байсан. Тэгээ эбэг бөмбөрчнөр аваад тэгээд урамталж төөрөөд явж исэн 2 жил. Тэгээд энэ жилээс манайх болохоор шинэ DJ болж байгаа. Тэгээд scratch-ийг болонгуудаа сая Кент ярьж байгаа scratch хийсэн санаа орж ирээд тэгээд нүүн метал юм чи ер нь ихэнх нэг 2000-ад оны одоо 90-ад оны Lemon Бицк. нүүн метал хамтлагууд Limp Bizkit, Slipknot, Limp Bizkit тэр бөөндөө яг юутай DJ-тэй. Тэгээд DJ-ний sketch гэж ордог эсвэл ард нь дуу дэмжиж өгдөг те. Тэгээд team байвал гоё юм болов уу гэхлээр санал тавьж үзээд тэгээд ямар ч цаа одоо нэг туршиж үзье гэж явж байгаа. Тэрийг тулгаа ярьж. За манай урсгал болохоор голчлон new metal гэж явж байгаа. Тэгээ хажуугаар нас new metal, alternative metal, тэгээд бас groove metal гэж явж байгаа. Гэхдээ зөвхөн энэ урсгал дотроо биднээс нэг өөр урсгалуудын элементүүд агуулдаг. Жишээ нь hardcore, beat down hardcore урсгалын элементүүдийг их агуулдаг. Тэгээд new metal дээрээ бас холиод alternative groove гэсэн юм бол холио явдаг. Тэгээд онцлог гэх юм бол тийм айхтар хүнд биш. Хамгийн хүнд урсгал биш. Тэгсэр хамгийн бас нэлээд хөнгөн биш. Тэгээд бас нэг онцлог гэх юм бол илүү дуулахаас илүү дуулж нөө скрим хийхээс илүү бадгууд дээр ч юм илүү өглөөд явдаг. Өглөдөг төрлийн team стил гэсэн үг. Илүү жоохон bouncy, жоохон хипхоп элементүүд ихтэй гэсэн үг. Team урсгал. Тийм учраас энэ жилээс нэг DJ ороод тийм DJ дууралтууд, turntable дууралтууд орж ирээд байгаа. Хүмүүс нөгөө нэг үгийн сонсоор чамаг байхад бүх зүйл утгагүй гэх нэг тиймэрхүү үг бодохоор жоохон хайрын тухай дуу юм уу? Нэг охин зориулж дуу хийсэн нэг жоохон тэр утгаар нь ойлгоод юм шиг. Энэ нөгөө нэг одоо богч төрмөтөрч юм уу? Тиймэрхүү юм зориулсан дуу байхгүй. Энэ хэсэг нэг тийм басист болсон биш. Тэгээд тэрийгээ давж гарч байгаа. Тэгээд одоо тэр нэг гараад тэр миний амнаас энэ тэр үгнүүд бол яг одоо би зүүдсэн үү яг боддоор миний амнаас юм гарсан уу гэдгийг бол сайн мэдэхгүй. Гэтэ ялч бол миний амнаас нэг юм гарах нь л гарсан тэгэл. Одоо ер нь цаа. Мах гэдэг нь хам гэлтэй. Тийм тэгээд тэр чинь одоо манай дуучны хувьд бит хоёр чинь нэг хэсэг одоо ингээ мөнхийн хэлхээтэй гэсэн баггүй. Тэгээ би бас тиймэрхүү одоо байдалтай бас ер нь хамтдаа ингээ зурлаж ирсэн үед байгаа. Сар орчим ч юм уу. Тэгээд
ада яав ингүү тэгүү даруулчлаа би бас бас гэ бид хоёр ингээд яг ингээд зэрэгэлдээ хоёр өрөө томж матсан. Над руу над чин даруулгангуудаа шууд ингээд хуруунд хөдөлж байгаа байна. Тэгээ над руу шууд чатаар ингээд задгалж чит видео коллоор. Тэгээ би нөгөө өрөөнд сэрээд очиод ингээд сэрэж мэрээд тиймэрхүү тохиолдол 2 3 удаа болж ирсэн. Тэгээд би бас тэгээд даруулж маруулсан тохиол үед байгаа. Тэгээ өнүүд нь болохоор TUK найздаа дуулаад байгаа юм шиг эмхтэн дуулаад байгаа шиг тиймэрхүү утгатай. Тэгээд тэр дуугаа одоо ерөөдөө хам гэд нэрлэж байгаа хөө бүр ингээд найз болцсон тэрнтэйгээ сүултээ бүр ингээд айж майхаж болцсон тий. Ингээд ирэж хараа зодтолч маталтай болцсон зүудэндээ бүр тийм болцсон байсан. Тэгээд энийгээ зүгээр бид нар одоо хамтлагийн нэр болохоор нэг юм жок маягийн тий шай пупс гэх юм байгаа. Тэгээд махынхаа нэрийг одоо хам учраас зүгээр их донгоргоор мах гэж нэрлэлсэн тийм. Хүүхдээ нэртэй доо. За бидний төлөвлөгөө гэвэл одоо бид нар болохоор өнгөрсөн жилүүдийн хугацаанд ер нь сар болгон бараг тоглолт хийсэн. Сар болгон ямар нэг тоглолтод оролцоод зарим үед бүр нэг өдрөөрч алгасаад маш их тоглолтууд оролцсон. Тэгээд одоо болохоор төлөвлөгөө бид нар нэг жил гаруй ямар нэгэн лайв ивентэд оролцохгүй яг чимээгүй байх ч байгаа. Гэхдээ тэр нэг дуу хийхгүй гэсэн үг биш. Бид нар дараагийн шууд цомгийнхаа ажилд ороод чимээгүй байж байгаад яг нэг жилийн хугацаанд чимээгүй байж байгаад дараагийн цомогт гарч ирэх тийм төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд дараагийн цомгуудын хувьд гэх юм бол илүү нэг альтернатив цомог жоон хийх тийм сонирхол байгаа. Тэгээд бас дахиад нэг жоон хүн дурсгалууд руу тоглох тийм сонирхол байна. За 9 сарын 14-нд болохоор бидний анхны цомгийн нээлт болж байгаа. Анхны цомгийн antagonism room гэдэг бидний саяны ярьсанчлан дотоод зөрчил болон өөртөө тэмцэж байгаа байдлыг нэг өрөөнд хийцэн гэж үзээд тэр өрөөг бид нээгээд та нарт ингээд тайлж өгч байгаа. Тайлаад сонсгож байгаа тийм утгатай тийм тоглолт болж байгаа. Энэ ивенттэй мөн хавсруулаад гэх юм уу? New Metal пари хамт хавсруулаад болж байгаа. Тэрний үг гэхээр одоо бидэнтэй оролцох хамтлагуудын зарим нь бидний дуртай New Metal хамтлагуудын дуунуудаас coverлоод оролцсон. Бид нэр өөрсдөө жисэн хитэн дуу тоглоно. Тэгээд тийм л да. Тийм үгүй л жоо хөгжмийн зэмсгүүдээр жоо хаяа дутдаг байсан. Тэгээд багаар цуглуулсаар гал ер нь одоо л асуудалгүй болцсон. Тэгээд бэлтгэлийн байр бас нэлийн асуудалтай байдаг гэсэн. Өөрөөр гэвэл бид нар бэрхшээл гэж харддаг юм да. Тэгэхээр коронагийн үе байсан ч гэсэн бид нэгнийхээ машинд суугаад гадаа өвлийн хүтэн ч гэсэн нэгнийхээ машинд суугаад л бэлддэг байсан. Бэлдэж хөгжмөн тоглолдог гэсэн. Тэгэхээр тиймэрхүү яг тэр үеэс нэр корона гараад тас жоохон хэсэг уулзалтахгүй тиймэрхүү байсан юм. Тэгээд дуу бүтээх явцаас гэх юм бол эхлээд би ингээд аяа өөрөө arrangement зохиохнуудаа зохиогоод тэгээд нөгөө хэдтэй сонсуулаад нэмж хасах юм юу вэ гэд бөөндөө нийлж найруулад үндсэн суурь гаргачаад найруулад тэгээд ая бүгд болсны дараа болохоор дуучиндаа аяа бэлэн болгож өгөөд өөрөө бичээд байдаг. Гэхдээ зарим дууны үгүүд бол бас нийлж бичсэн тийм үг байгаа. За манай хамтлаг 20 дугаар зууны old school new metal жанраар тоглодог. Тэгээд ойрд болох ер нь бол Монгол new metal чиглэл тоглосон хамтлагаар байхгүй. Тэгээ бид нэр гарч байгаа цомог маань Висопи хөвч тэр жанрын хөвч тэр содон. Тэгээд бидний цомгоо одоо хийж дуусчаад дараагийн цомог маань шал өөр жанрын хүнд жанрын цомог хийх учраас ингээд жил завсарлах гэж байгаа. Тийм учраас одоо энэ ивент дээр энэ цомгоо тоглоод бид нэр жил бараг тайзан дээр гарахгүй. Тийм учраас та нар ирж old school metal жанрыг сонирхоорой гэж хүсэж байна. Энэ жанр нь болохоор одоо хипхопын элементүүд байдаг учраас альч ямар ч хөгжим сонсдог хүн ирж сонсоод таатай сонсогдно гэж бодож байгаа. За 9 сарын 14-нд Gigantny Cube Blast 19 цагаас хаалгана. Манай тоглолтын дээр болохоор Age, Awakening, Tourist болон Dissonance хамгаах болон Metronome хамтлагийн дуучин DJ Gaga ирж бидний тоглолтод оролцсон. Манай ивентэд оролцох зарим хамтлагууд болохоор New Metal cover хийн. Бид нар бас өөрсдөө New Metal cover хийн. Тэгээд ойрын хугацаанд юу гарахгүй учраас өөрт би эхний New Metal парк гэсэн чинь
Тэгээд Паримагээр айгу хоорондоо айгу хөгжилтэй гоё байцгаана. Тэгээд Шайб Бүрсийг санах бах нэг жилийн хугацаанд дараагийн альбом мөртөл тэгэхээр ирж цавцгаая. Тэгээд дахиад ивент хийхдээ бол одоо байгаа нэмэх 21 насны хязгаарлалтай одоо тэгээд хөгжим сонсоод насны хязгаарлалт юу нь бол жоохон тэнэг штэ. Тэр тэрэн дээр анхаарад өөр меню болж байгаад бас бүх хүнд нээлттэйгээр хий гэж бодож байгаа. Гэхдээ тэрэн дээр Шайб Бүрс байхгүй. Bitch,